Эннийс буцах гэж байгаа юм хэм ямар тогтвол буцах гэдэг юм хэм буцаана гэсэн юм. Ер нь манай байнгын орой нэг яах гэж оруулж ирсэн юм. Манай байнгын орой гаргасан тогтвол буцах тухай хэн ч яриаггүй шүү дээ. Ямар ч ойлголт байхгүй шүү дээ. Юу яриад байгаа нэг нэр үгээ тэгээд буцлаа юу гэж ярьцгаагаад байгаа. Тэг яах гэж оруулж ирсэн юм. Би юу ойлгохдоо засгийн газар дээр өөрөө эсрэг зэсэг байр суурьтай болцсон гэж ойлгосон шүү дээ. Тэгээ тэрлүү ярил л та над руу битий дайраа дээ. Бүгдээрийн нэг сүрхийн нэг үйлдвэрт тайртай үйлдвэрлэгч тайртай хүн болцсон би нэг хайргуу амтын шиг юм ирцгаад байгаа. Юу яриад байгаа юм? Тэг эдийн засгийн хөгжлийн яамда та нар тэр над яриад байгаа юм очиж ярил л та. Эдийн засгийн хөгжлийн яам чи энэ чинь хойтонгийн 7 сарын нэгэн болгоё гэдэг юм байна шүү дээ. Байнала шүү дээ. Ер нь бол тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яам гэдэг бол Монгол улсын эдийн засгийн яг үйлдвэрлэлийг бүх хэмиг барьж байгаа яам. Тэдний хамгийн их мэдээлэлтэй байгаа. Би бол тэдний мэдээлэлд бол би нэх реактор эргэлзэхгүй л байгаа. Гэхдээ тэнд очиж та нарын хөдөөж чуй яам энэ одоо энэ нос норын нолорын холбоо молбоо тэнд очиж наадхыг мэдээлэл өгөлт. Тэг мэдээлэлд нь ямар ч ойлгомжгүй 4000 ажлын байр л гэдэх юм. Одоо тэгээ ажлын байргуу үйлдвэрүүдэд барьчаад ажилчид нь хоосон зогсож байгаа үлдэр хаана байгаа юм? Тэрийг надад нь хилээд өгөөч. За энэ жил жишээлх юм бол та нар одоо ингээд 10000 тонныг хэдийн хятад алдчихсан. Энэ тогтоод энэ жилийн 2023 оны 7 сарын 1-ний болгоцсноос хойш шалтгаалаад хэдийн хятадууд алдчихад хэдийн нэг юм чүүч дотоод дээ үйлдвэрсэн. Энийг та нар тодорхой ярил. Тийм мэдээлэл юуч байхгүй ш та нарыг надад гаргаж байгаа юм дэрч. Энэ жил хэрэгцээ энэ тогтоол гараагүй эсвэл бид нар ийм ашиг орлох олох ёстой байсан гэдгийг та нар гаргалт. Хэрэв хойтон болох гэдэг бол хойтон бас хэдийн алдчих гээд байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө энийг ингэж маргаж хэрэлдэж заавал 20 цагдхаасаа илүүтэй ерөөсөө л энэ татварын бодлогоор түүхий дээр нь татвараа өндөр нэмэл. Хоёр дахь юм уу гурав дахь боловсруулалт хүртэл нэмээд явчихаар энэ чинь ямар ч эргэлзээ байхгүй асуудал байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол би бол энэ татварын бодлоор ингээл явчих юм бол хятадруу тэгэл одоо түүхий байх юм бол өндөр татвартай гаргая. Самнаад гаргуул дахиад татвартай л байг. Тэгэл эртэл нь л одоо татварын нэмчээлт тэгвэл дотоод та бүгдээрээ ирээл гарах чи. Энийг заавал хаалгаж хийх юм ямар шаардлагагүй татварын бодлоор нэмэл явчвал тэгэд тэгэж өрсөлтөө л гол нь бид нар байлгах гээд байгаа шүү дээ. Тэрнээс дотоодны үйлдвэрлэлийг бид нар ингээл боох гээл хаах гээл тэгээд махан ажлын байрыг болиулах гээд байгаа зүйл юус байхгүй байхгүй юу? Ямар зүг гарц вэ? Би гол нь юусэн эдийн засгийн хөгжлийн яамны төр оруулж ирээд байгаа юм би бас тэр чинь зүгээр нэг эдийн засгийн хөгжлийн яам нэг хов хүн биш нэг хов гишүүн биш бүхэл бүтэн бодлого яам. Шадар сайд нь ахалж байна. Тэднийх яагаад ингэж оруулж ирээд танаа энэ 100% суулгуулсан хүчин чадал гэдгийг чинь үгүй. Суулгуулсан хүчин чадал 100% байхгүй байна. Энэ хавар бол бүр дүнгийн 30% гээд Хүрл Батар сайд ярьж л штт. Үсрээ 40% байна бидний авсан мэдээлэлэр гээд. Тэндээ мэдээлэхгүй биднийг авчиж энд ингээ хооронд нь талхилцуулаад байх юм. Ямар ч шаардлага واخгүй. Би бол одоо энэ тогтоодынхаа хэрэгжилтийг ханг гэж засгийн газар руу чиглэлд өгөөл энэ дотор бид нар их хурл гутгалдах ямар шаардлагагүй. Бид нар ажлын гисэн мэс гаргаад тэнд нь ороод бид нар үйлдвэрийн үүсэх ямар шаардлагатай. Тэний он тэр эдийн засгийн хөгжлийн яам хөдөөж чуй яам энэ нос ноолрын холбооны ажлын гисэн гаргаад нотлолт очоод бид нар эдийн засгийн хөгжлийн яамныг нэг авчичоод эднийх яг тэдэн хүн ажиллаж байгаа тэдэн тоон ноолрууга хүчин чадалтай хэдий самны хүчин чадалтай ингээл тэгвэл тэгэл эдийн засгийн хөгжлийн яам бодлого нөөцлөлт юм бол засгийн газар дээр тийм яриа гарахгүй бол бид нар энд маргалдах цуух ямар шаардлага байхгүй. Тэгэхээр бол би бол манай байнгын ороо тогтоолоо хэрэгжүүл 19-р тогтоолын хэрэгжилтийг ханга. Гэхдээ энийг л одоо ингээл тогтоолоор үүрэг өгөөл энэ гутгалдах шаардлага байхгүй шүү дээ. Хайнаа агалах гэж байгаа бид нар ямар тэрнээс нь чоорондоо одоо нэг малчид энэ үйлдвэрлэгчдийг талцуулж дунд нь бид нар одоо нэг хоёр тал болж суухын хэрэг нь юу вэ? За